За энэ дээр шалгач орж орчихгүй шүү дээ. Дарчихаа. За сайн байцгаана уу? Тийм зураг хийвчтэй. зураг орсон. Юу яа? Тойны яриа бас амар сонсогдох юм байна. Тийм. Энэ дээр байгаа хүмүүсийн яриа шууд амар сонсогдох юм байна шүү. Энэ юуныхаа юугаар очиж байгаа. Ороод ирж байна уу? За эхлүүлжлээ дээ тэгвэл хадгалсан хүмүүс. За ороод ирсэн. За бүгдээрээ энд амралтын өдрийн мэнд хүргэе. Шинэ Монгол лайв маань энэ удаагийн дугаарт Жүг агш маань өргөцсөн байгаа. Тэгээд Жүг агшийн маань зааж авч исэн 7 болон 12 дугаар үеэс төлөөлсөн байгаа. Тэгээд бүх төгсөгчд маань идэвхтэй болсод гоё асуултуудаа үлдээгээрээд ялангуяа 7-12-ынхнаас их юм хүлээж байгаа шүү. Тэгээд за яасан цаг аваад ирсэн та бүхэн баярлалаа. Багштай баярлалаа. Тэгээд баярлалаа. Багшийнхаа ярианд орохоос өмнө өнөөдөр өргөсөн зочдтойгоо танилцъя гэж бодож байна. Тэ? Анараас эхлэв. За 7 дугаар үеийн төгсөгч Анар байна. Одоо юу гэж байгаа. За би одоо бүгд найрагчтай даадвал мастер сураад одоо нэг жил төгсөх ёстой. Үгүй тийм үү? Тэгээд суртаа юм тий. Тэгээд одоо коронавирус болоод очиж чадсан. Зүгээр. Отгоо бүхэн зайгаа тийс байна. За тийм их юм аа. Би барилгын компани Эхлэнмадагч гэдэг 12 дугаар үеийн төгсөгч чимэлдэг юм аа. Эхлэнмадагч. За ийм хоёр төгсөгчдийн төлөөлөл ирсэн байна. Би 8 дугаар юм төгсөгч болсон. Өөрсдөө ихтэй танилцуулахгүй бас мэдгүй хүмүүс байгаа бах тий. Аа би бас 8 дугаар үеийн төгсөгч анх хоёр байна. За одоо лайв юм маань 15 хүн яг идэвхтэй үзэж байна. Сувд Эрдэнэ Бадар сүрэн сайн уу? Хамгийн хүлээж үзэж байгаа юм байна. За ингээд өнөөдөр лайв эхлэе. Багшийнхаа ер нь яг бид нэр адил яг бие тамирын багш гэдэг утгаараа гал дүнгээ гарах гэж араас нь өөрчлөлтөө ингээд яг ахлах сургуулийн 3 жилийн мөрчсөн. Тэгэхээр өнөөдөр гоё яг гоё чөлөөтэй ярилцаад багш маань ер нь юу сонирхдаг яа гэдэг талаар гоё чөлөөтэй ярилцъя гэж бодож байгаа. Тэгээд ерөөдөө яриагаа та юу найз хийддэг хөхт юм бэ? Гэр бүлийнх нь баг хүмүүсийн тухай ярьж эхэлсэн. За сайн байцгаана уу. Тэгээд би айлын том хөхт шүү дээ. Тийм үү. Ихээсээ уруулаа. Айлын том хөө. Гурван хөө юм уу те? Гөө доор хоёр эмэгтэй айлын ганц хүн л гэсэн би бол. Бүгд юм өндөр үү? Манай ээж аваа ерөнхийдөө биерхүүлтэй. Ген ах нь. Ер нь бол тэгээд би ч нэг яг спорт явж эхлэв бас тэгэл спорт чинь гэж хүний биед бас сайхан болгодог. Тэрийг асуу гэж бодсон. Зүгтэр нэмжил гэдэг нэрийн дүүнерээс холбоотой нэртэй гэдэг үэсвэл лам энэ төр өгсөн үү? Ямар ч тийм. Миний нэр утга учир нь болохоор юу юм бэлээ? Миний дээдлэлт нэг ихч байж байгаа юм дэтсэн юм бэл. Тэгээд ламаас үсэн чинь зүгтэр нэмжил гэдэг бурхны нэртэй. Тэр бурхны зүгтэр нэмжил гэж би цаах болж байгаа. Хөгшөр яваа юу нэртэй гэдэг ч юм уу тиймэрхүү ясаа ээж аавдаа тайлбар хэлж өгсөн. Яг ийм утга учиртай юм аа. Нөгөө аль сургуульд 10 жил төгссөн, их сургууль хаана орсон? Би 10 жил одоо энэ Баязүхтүүд 70-д сургууль төгссөн. Далид үзүүлэлт төгсөө би ч бас багш болохтой нэлээ золонтой ч юм уу одоо дунд нь бас би нэг компьютер менежмент гитэмс гэдэг шүү дээ. Тэнд гитэмс ороод тэнд чинь нэг жил гараа сураад тэгээ ямар сонирхолгүй ээж аваад нэг оролцсон. Тэгээ би дундаас нь гараад тэгээ ээж аваад хэлэхгүй нас уус гарсан гэж хэлэхгүй нэг хэсэг жоох явж байгаа. Тэгээд аав ээж нар чи яг ямар байгаа юм бэ? Ямар сонирхолтой байгаа юм гэдэг. Тэгэхээр тамирчин босолт юм сагсаад тогломоор. Тэгээд үндэсний юм тамирт урилгаар орчихсон. Яг нөгөө табрыг өөрийнхөө төлөөлөх хүснээрээ явсан юм биш үү? Нэгжсэн бол одоо шин за анарын хувьд ч гэсэн сагсчин болох тийм хүсэл байсан л хэлээ тий. Тэр нэг ялангуяа эрэгтэй хүүхд болгон нэг жоохон сагс тоглолдог бол ерөөс яг нэг юм хүсдэг зүйл нь нөгөө эндээгийн тамирчид шиг болохыг хүсдэг байж таа. Тэгээд эцэгхийн одоо шахалтаарч байна уу? Айгүй олон нөлөөгөөр болдог. Тэгэхээр та яг өөрийнхөө тэр яг хүссэн мэргэжлээрээ явах тэр хамгийн гол шалтгаан нь юу байсан бэ? За шалтгаан би ч одоо юу штэ.
тухайд одоо яг нөө сагсчин болоод цаашаа одоо явах ингээд багш болно өөрөөсөө илүү мундаг хөх гаргах чанс тийм хүсэл мөрөлдөлтэй л ашиг явсан л да. Сагсаараа юу 10 жилийн дээрээс явж ирсэн гэсэн үг үү те? Тийм сагсаар л юу нь болт. Сагсаар л явж ирсэн гэсэн үг л. Шинэ Монголд орохоос өмнө өөр газар багшилж ирсэн үү? Гэхдээ миний анхны оюус ажлын гараа ерөөсөө шинэ Монгол. Тийм. Багшийн гараа бас адилхан шинэ Монгол. Юуны яриан сонсогдож байна уу? Ямар нэгэн хүсэл тайхан бат хэлээрээ, камера ингэдэг гээд хүслээрээ хэлээрээ. Дуу муу сонсохдохгүй байхан бат шууд бичээрээ. Бид нэг хараад байсан байж. Жүгийн агшигаа царилгаа жоохон юу нэмсэн чи анар гэлбаад байгаа гэж говтаад байсан төрөө. Эндээс үг ингээд мэрэгчлийн гэрэл яасан гэсэн чинь анар хатахгүй. Энэ хэвээр анар сууж байгаа шүү. Тэгэхээр дуу энэ гайг байгаа юм шиг үү те. Хамаа сайн уу гинэ. Америка бат бэлэг сайн байна уу багшаа төгсөгчдийн өдрийн мэнд гэж Ами өдрийн мэнд гэж амрах манай багш цаашдаа бурхан шүү дээ гинэ. Бэмба багшаа сайн уу гинэ. Анар үнэ аз жаргалтай сууж байна. Нүүрэнд нээсгэл тадраад тийм. Доо я манай анар тарих шиг үү. Хүүе чи анарын тухай таа биш. За анраас тэгвэл асууж яаж төрөө явчих. Анарын баг нас. Хин жүгийн агш яг хэдэн онд шинэ Монгол анх орлоо яг үеэр ярих юм бол тэр яг хэд хүү юм бэ? Би 2007 онд орсон. 2007 онд анар дээр чинь 11 дугаар анги. 2 дугаар. Шууд орж ирэл талаа гэсэн бэ нэрээ. Биднийг тэгвэл яг орж ирэхэд юм байна шүү дээ. 2000 онд шүү дээ. Бид нар нэгээр яг орж ирсэн байна. Анар яг 2 дугаар анги байсан шүү дээ. Тэгээд шууд анги дааж авч ялаа. 2 3. Уул яг шир Монголд орсон түүх нь бол ийм юм. Манай эхнэр бас нэг зарим дагуу энд шалгалт өгөө тэнцсэн байхгүй. Тэгээ манай эхнэрийг за ингээд ажилдаа орно гэдэг. Тэгээд хавар уцаар яриа гэд хэлсэн байсан тохой. Тэгээд гүнжээ огч менежер байсан шүү дээ. Гүнжээ огч 8 сар гаргаад манай эхнэртэй залгаад ажилдаа ороо. Тэгсэн манай эхнэр жирэмсэн байсан. Мэргэжил нь юу багш вэ? Байдлах нь би тавьсан багш. Их сургуулиуд танилцсан. Тий. Тэр чинь их сургуулиуд танилцсан. Тэгээд хоёулаа гэр бүл басаа. Тэгээд манай эхнэр жирэмсэн гэдэг. Манай эхнэр гүнжээ огч хийсэн. Манай нөхөр юу яа маа бас би нэмэн багш мэргэжилтэй. Ийм сахсуулах залуу байд юм байна. Тэгсэн чинь галаа захирал ирээд уулзчих гээд. Тэгээд галаа захирал ирээл. Тэгээд тухайн үед нэг галаа захирал ажилд авъя маа ууч гэсэн юм баг тодорхой хэлээгүй байснаа. Одоо чи орой заал төрөөдөө. Тэгээд галаа захирал чинь битэр бид яг галаа шалах систем шишүүд яг нэг жинхэнэ Японоор бид яриа. Тэгээд шууд заал руу ороод галаа захирал нөө багийнхаа таваас соёл цуг тавлаа. Тэгээд магаас тэгэхээр за ажилдаа. Тэгээ бодлоо хожигдсан юм уу? Яг өөрийгөө шалгуулж байгаа бүдэж өөрийгөө таньах юм бол тоглож байгаа. Тэгээд сонирхолтой юм тийм яг эхнэр нь зарын дагуу ажилд ороод тэгээд хүүхдээ таарсан байж байгаа нөхрийгөө салгаад тийм зүүн тэгээ цөөн гэдэг. Тэгээд хүүхдээ жинхэнэ байсан юм тийм. Тэгээд манай охин ч одоо яг тэгэхээр 13 гараад яг 2007 оны 10 сарын 5-нд төрсэн байна. Тэгээ бас сургууль яваа. Би чинь бид энэ дэс нөө сургууль яваа гэж нөө орой нэг танилцах үсэг болдог шүү дээ. Яг тийм явж байхад би төр манай их өвдөд байна би төрөх гэдэг. Болохгүй яас. Тэгээд уусаа шинэ Монголтой холбогдохтой хүмүүс юм байна шүү дээ. За. Юу галаа ширвэ галааш үзэж байгаа болоо. Яг тухайн үед жүгөө хэр такс тоглодог байсан. Амар мэддэм байж охин нь 10 сарын 5-нд төрсэн шүү дээ гинэ. Тийм ээ. 7 дугаар үеийн 2-ын 3 ангийнхнаа нэрлэж багшаа гинэ. Нэрлэн шүү дээ. Өгөрөө. Жүгөө агшлахаараа 7 дугаар үе яг дааж төгсгсөн. Тэгээд чи бигийн 12 дугаар үе дааж төгсгсөн тийм. Тэрнээс хойш үе төгсглөө. Тэрнээс хойш төгсөг одоо 22 дугаар үед 9 дугаар ингээ. Одоо 9 дугаар. 6 дугаар ангиснаас аваад явж байгаа. Тэгвэл яг 2 үе дааж төгссөн юм шүү дээ. За энд яг тэгвэл яг аль үед нь илүү хайртайсан. За тэгээс намайг юу вэ? Басаа юу 12. Эхлээд шил 8 дахь хайртайсан гэж хэлж илээ. Мэдээж хүний анхны мэдгч айгүй.
Тэгээд бас ядгаас маад болдгоо яг ингэ гэдэг энэ дээр 12 маань уу. Чибигийн яг юу гэж бодож байна яг юм. Надад юу юм хэлж байгааг л харагдав. Манай 12 гэдэг. Дотоодх нь ингээд дандаа хэрэг тавьдаг юм. Манай лайф бас 7 бөөнөр энэ 12-ийн хайччихваа. За тэгэхээр багшийн хувьд ч гэсэн ерөнхийдөө ингээд 5 жилийн зайд 2 анги төгсөхөд сургуулийн хувьд ч гэсэн амар өөр болчих штеп ерөнхийдөө тийм сургалтын баазынхаа хувьд ч гэсэн шал өөр болоод байна. Тэгэхээр ерөнхийдөө нэг 2 анги төгсөхөд нэг тийм ялгаатай юм байсан уу тань? За би ч анх 7 дугаар англи төрч яг 11 дугаар анги авчихсан. Тэгээ би чинь гадаад захирал нөгөө анги аваад гүнжогч надад ангийнхаа нэрсийг авах юм биш. Юу вэ? Би ч дөнгөж залуухаа болсон. Юугаач мэдэхгүй аяг хэцүү юм чи. Тэгэл багш нараас суралцаа. Багш нартай сайн уулзчаа. Багш нарын хичээлээр суу. Би тэний бөөнийг юу эцгийн хуралдаа хүртэл сууж ард нь гэрчих юм шиг суудсан. Оо хурал яаж хийх вэ гэдэг тийм. Бас 5 хөс баас гойцсон ингээл аяг хэцүүсэн. Яг тэр үед ингээд анги дагаад төгсгөөд тэгээ дараа нь ингээд 5 жил яг тэр хооронд бас ингээд суралцж байгаа юм л да хүмүүс яаж анги дааж хүүхдүүдтэй яаж харьцуул яаж явах вэ анги юу яаж явуул гой төлөвшин гэдэг ч юм. Тэгээ би ингээд яаж байгаа 12 дугаар анги 5 дугаар ангид дааж байгаа юм энэ Монгол төгс тий. Анхны гэдэг шиг ер нь бол бас анги мангда баг орчдөг гэсэн чинь доор энэ өрөөндөө л байж таа. Манай ангийнхан бол ярьдаг багш юус ангид орчдөг гэсэн. Сүүл цай нөө бид чинь 18 онд 10 жил байсан шүү дээ төгснөө. Бас нэг уулздаг юм уу даа. 10 жил. Тэрэн дээр ярьж байгаа юм тийм багш ангидаа орж ирдэг гэсэн. Ер нь заалтандаа л уулздаг. Тийм ерөөдөө баг бидний өмнөөс ч мөр энэ хоёрын нэг өндөр зөөгч биш харна. Ажлаар нь тусалдаг гэсэн. Тэгээ танаа их аяг хөдөлгөөнтэй ингээд шүү дээ. Цааталтай. Тэгээ манай ч айгүй мондөг спортлог юм гэсэн. Тийм ер нь спортлог байсан. Яагаад ч манай ингэ зоогоо төгсчин галаа мэдж байгаа зоосон мэдэхгүй шүү. Тэгээ та өнөөдөр дээр жоохон ажилтдаг гэсэн үг юм. Үдээд болоод яа. Би ч ерөөсө спортч бол яг шодроо байх хэрэгтэй гэдэг юм. Ерөөсө ангийнхан хард ерөөс тийм ерөөс гацсан тийм спорт одоо ингээд хор найрлаг гэдэг чинь тийм бүрээд надад тийм. Тэгээ тухайн яг 2-3 бол бүр айгүй сайн юу хийдэж шүү дээ. Ялцчгүй сургуулийн шигшээд байдаг хэдэн хүн байдаг бол тэгээ тоглол бараг тийм байсан шүү дээ. Тэгээд тэр яг юу байсан бэ? Ямар нэгэн тийм найраагаар оруулсан нэг анги байсан уу? Тэгвэл галаа огс тэрийг бүрдүүлчихэд шууд зөвгөө огсыг ангийн багш наран тавьсан. Аюу сонирхолтой тий. Сонирхолтой. Тэр чинь тэгээд бид нэг би ч ухааны дундаас орж ирсэн шүү. Дунд сургуулийн 9-р ангиас тэгээд шилжээ ороод тэгсэн чинь 1-р ангид бас шинээр орж чинь 1-р ангид ороод шинээр гаднаас орж иж өгчөд байгаа шүү. 93-аас бас нэг манай 93-аас сургуулиас өгөөмөр бигээд ч орчих. Тийм тий. Тэгээд тэд чинь би чинь гэсэн анх орж ичээд бас нэг одоо сагсаар алмал гэсэн хийж сонссон. Тэгээд бид нар хоорондоо яриад бид нар ална гэж энэ юм. Тэгээд хоорондоо сагс төглөө танилцж эхэлж байсан. Тэгээд бид яг амар сайн баг бүрдсэн. Өгөөмөр ч санаа ингэж юм тий. Өгөөмөр бигээд маань. Тий. Тэр энэ гурыг хэлэхдээ манай 8 ших юм бол танайхан бас сагс магш нар аваадсан юм шиг за танай ангийнхаа манайх ч болоосаа 12-ны тэгвэл багш оноо дээр ажилласан маргаан юм. Юу ч 2 хоёулаа тийм сайн юм байж тий. Сагсаар гайгүй яг 12 дөрөв болоод монд байсан л та. Жүг ажиллахаар шууд ажлынхаа дараагаа эхлэнгүүтээ шууд анги дагаа авцсан. Тий. Тэгэхээр одоо нөгөө дөрөв бас та туршлагагүй гэж ярьж байсан. Яг тэндээс нэг юм тийм сонирхолтой юм хөгжөлтэй жишээ. Зүгээр ингээд туршлагатай. Тэгээ олон жил ажилласан анги дагаа сурсан багш нарын хувьд бол амар инээдтэй тиймэрхүү нэг юм хөгжөлтэй юм болж ирсэн. Ялангуяа одоо шанараас ч гэсэн тийм юм байвал заалан их уулздаг байсан юм а. За ойлгосон. Бусад одоо шиг хичээлийн дүн ч юм уу. Одоо шиг манай ангид бол анги гэлмагш хариуцж чадвал гэлмагч бас нэлээд туршлагатай болцсон тий. Өмнө нь анги төгсгөөд авцсан. Тэгээд нэлээд олон юм дитэйл хэлж өгдөг гэсэн. Тэгээд мэдээж эмхтэн үний юм байсан баг тий. Яг жүгөө агчтар одоо тиймэрхүү юм хэр байсан бол. За манайхан бичгөө би тэр санахгүй тэр орчин баг тийж ирээд өгтөө нөө манай ингээ өгтөөд тийж ирдэг. Багштай уулзсанд өрөөнд очиж уулздаг гэсэн. Багаараа. Багш хамгийн их очиж уулздаг би ч. Ханаас юм байсан. Тэр шиг тэгэхээр англи гоч бүгд уулз багаас нь уулздаг. Тийм байна. Тэр үуч нэг яг хэрэгтэй үед ингээ юм хэлээ. Тэгээд Араараа бараг нөгөө
Өрөөндөө камер тавьчихсан. Яг ингээд манайхан зүгээр дайжгүй. Тэгээд за гоё комментод байна уу? Хамгийн хөгжилтэй 300 Журнал мунаас бичих юм уу гэдэг охтууд л идэрсэн хүмүүс нь. Ам юм шиг. Хоёрын Ялгаагүй тэр саксны охтууд л хөвчтэй идэрсэн. Тэг би чинь нөгөө 2007 онд ингээд ажилдаа орчвол эхнэр төрсөн тэгээд гэлөө нэг газ нэг явах ажил юм. Газ явал. Газ гараад ингээд нөгөө манай саксны бүгд наваа сургууль даяараа хайчих. Тэгээ нав байдаг. Йоо, яраас та. Өөдмөстэй. Тэгээд багш зөөр тийм амар залуу хүмүүс бас ихэд юу гэдгээс бах тий. Хонд амар тийм юу сайтай тий. Хүүхдүүдийн тийм зан характерыг 22 дугаар үеэр 15 насны зэрэг төгтөг гэхээр ялгаатай байна. Амар ялгаатай. Одоо чинь одоо тэр ангийг би 6 дугаар ясна аваад явчихсан л даа. 9 дугаар хүртэл. Тэгээд ерөөс анх 6 дугаар анги явах чинь айгүй юу гоо. Нөгөөдөл ч гэсэн яг ингээл бүх юм нь хэлээл хэлж өгөөл доосгоо дахиад нөгөөд асуучих. Айгүй хэцүү. Тэгээд яг багаас нь ингээд хүүхд хэлж өгөөд ингээ яг зөвхөн бол төлөвшнө гэхээр тэндээс л харах хэрэгтэй болгож утсан. Тэгээд одоо нэг ингээл хэлж. Одоо бол манайхан бол нэг ингээл надаас нэг юм яах шаардж байна. Тэгээд нараад бичих. Нөгөө 6 дугаар ангиас нь байх, 10 дугаар ангиас байх бол шал өөр. Шал ондоо насны анги тий. Ойлгох чадвар бол тий. Одоо ер нь яг хичээлийн хувьд нөгөө нэг чадварынхаа саксныхаа чадварын хувьд энэ хүүхдүүд амар лаг өснө эсвэл ер нь насандаа л хийдэг үү? Заримдаа ингээд сакс максыг харахаар одоо амар хүүхдүүд амар лаг болсон юм шиг. Хүүг одоо нөгөө сакс сонирхож байгаа хүүхдүүд айгүй олон байгаа боловч яг чадвартай хүүхдүүд надад цөөхөн ч юм уу тий. Тийм. Гэхдээ одоо манайх ч нөгөө багаас нь 4 5 дугаар ангиас эхлээд секс дугуйл явж байгаа юм. Яг багаас нь ингээд явж хэлтэй. Ингээд шал ондоосч. Суурн сайн гайгүй тавьчихлаа. Энэ жил чи бид юу яасан шүү дээ. Баян зөвхөн бүр баг наснд ороод бол надад хотын авахт орохсон байхгүй. Тэгсэн чинь одоо корона морон гэж тавьлаа. Баг юм тий. Баг юм. Баг ингээд одоо дүүргийн авах гэж болдог. Ингээд маргач хэдэн нас хүртэл явсан. 4 5 дугаар ингээд өгдөг гэсэн байна. Яасан хөөхийн тий. Нөгөө бичлэгээр нэг Америкийн нэг амар хүүхдүүдийг харсан ч Монгол хүүхдүүд. Манай тэр хүүхдүүд сая энэ жил одоо тэр 7 он багш ихэд тэр үеэс л анх дүүгээ авахд орж эхэлж байна шүү дээ. Тийм байна тий яана. Тэгээд бас бүр бараг бүрэлдэхүүн авч лөө. Төрүүлсэн шүү дээ. Төрүүлсэн. 8 он төрүүлсэн шүү дээ. 8 он. Хотоос медаль авлаа. Аагүй. Зүгээр нөө нэг 2008 онд хамгийн анх удаа дүүгээ Монголын бүхэл дүүгээ авуулсан. Тийм. Тэгэхээр тэр үе чи манай хоёр ихтэй багч байгаа. Хоёр баг орсон тий. Айгүй монд орсон. Нэг тоглолтын орсон. Нэг нь орсон. Тэг нэг нь дөрөвт нэг нь төрүүлсэн. Охтууд мөнгө авчихсан. Охтууд сайн болсон. Тэр үе чи нөө шинэ Монгол одоо сагсаар яг дөнгөж дүүр явахд орж иж байгаа. Шинэ Монгол сургууль баг юм бидэл битэж эхэлсэн. Тэгээд 5 сарын 20-нд дээр илүү улсын авах болох байсан. Тэгсэн чинь бид нарыг оруулаагүй. Яа. Яг тэр яэш мэш гээд. Сургуулаас оо. Тийм үү. Тэнд бол үзэлтэй байсан юм л. Ингээ үзэл үзчихээр багцсан. 4 сарын 19-нд тэр явцад дүүрийн орон авчаад тэгээд 5 сарын 3-нд нэг хотын авч бичсэн байсан байна. Бүх багууд ордог. Тэрэн дээр манайх дүүрт орсон. Тэгээд би тэр тэмцээний эхний тоглолтын дээр би шагаагаад хэлэг ишгээд гарч. Тэгээд тоглоо би тэгээд бүр юм юутай талцах. Юу хэлээ хаягтай болсон шүү дээ. Тэгээд тэн дээр манайхаа сайн үзээ дүүрт орсон. Гэхдээ яг тухайн одоо янгийн үеийн хүүхдүүд одоо бүгд л дээдлэгт биш. Бид нар болсноо бүгд гадагшаад цаа сургууль зурцсан. Яг нөгөө нэг үе байсан бусад сургуулийн ч юм уу бидний ч хүүхдүүд ч одоо Монголын шиг бүгд л байж шээ. Тэгэхээр надад бол одоо манайхаас хин дээш тоосон хам болоо байж приvilеж явж байна шүү дээ. Тийм та. Бидний л байж. Одоо яг тухайн эдгээр бас гадагшаад ч өвөнүүд нь бас яваг байсан бол байж бас магадaltaй байна. За 12 дугаар үеэр сайхан одоо сонирхолтой хөгжөлтэй түүх байдаг ч юм уу те. Эсвэл толгойхны талаар ярьж ирсэн гоё. Өнөө нэг багш нар ч ингээ үеэрээ авахаараа өмнөх үе аягүй ярьдаг юм шиг ба те. Манай дээр бол 5 дугаар үеийг аягүй ярьдаг гэсэн хэрэг те. 5-ын ингэдэг байсан, тэгдэг байсан гэх бүтэл нэг юм хэрэг тариул за 5-ын адилхан байсан. Сайн яваад ингээд ярьж юм те. Тиймэрхүү маягаар те. Ярьдаг юмнууд тийм байсан. Тийм
Санал харьцуулагдаж ярьдаг л байсан л та. Тэгэл нэг сайн болчих юм уу? Муу юм болчих юм уу? Долоохын ингэдэг байсан ч юм уу те. Тиймэрхүү юм уу яах вэ? Жишээлбэл одоо ингээд асуух гэдэг танахаа хийдгүү байсан. Нүүр толгой. Би бод үгүй л гэж бодож байгаа. Танаа хийдэг тийм. Танаа хийдэг хамгаал дээр болохгүй байсан юм хийж л байсан байж та. Манай компьютер тоглоод нэг байрыг. Оо яа бүр аа. Ой яа барга байхгүй цаадра. Бисэдэр бид нар ч нэг манай хоёр чинь шинэ Монголын хамгийн анхны доотаг явж. Ядгаа тийм байж байгаа. Бид нар гурван доотаг явж тэнцээ. Тийш дээ тийм нэг амар сүртэй юм. Тэгээ манай ингээд төрөв. Оолаа анастаж гэж байна тийм. Тэгвэл тэрийг шинэ жилээр галаа уус гардуулаад цаамаа. Тэгээ яг энэ 7 дугаарыханд бол ерөөхдөө писэгээд нэг бидээс наагаас нь хөдөлтөө нэх амар хүмүүс бодоодч ордгүй байсан. Үгүй таа мэдгүй. Гайвар байсан. Би ингээд хайх мэдхийн хувьд би ингээд хаяа нэг тийм. Би ч яг шинэ Монголын 1 2 дугаар ангидаас айгүй их писэ тоглолт байсан байхгүй. Тэгээд 3 дугаар анги руу ороод бүр ганц тоглоагүй. Гэтэ 1 2 дугаар ангид чинь яг манай дээдлийн үед байсан. Тэгээд айгүй сайн мэддэг. Тэгээд багшаа буруу ойлгосон байна. Тийм үү. Тийм алдсан байх шүү тий. Одоогийнхан бол амар тоглох байсан. Тэр датагийн аваад гэсэн. Манай үеийн чинь тэгээд тэдтэй сайн шүү дээ. Доотоо Сантай энийг багш нь хинтээ ундах жишээ нэг эмхтэй шиг тий. Тийм ундаа гэж одоо орж өвдөж байгаа. Ундаа амар төгс. Тийм. Харин яаж тэрийг аягүй сайн санаж байна. За багшаа хамгийн хөгжилтэй 3 улсын талаар яриач гинэ. Тийм болж ирсэн гэдэг стори яваа. Яг энэ битсэн хүн айгүй хөвчтэй юм байл юм шүү. Амраахан. За өшөөд полиш явж чадаагүй дурсамжаа хуваалцаач гинэ. Нэг тийм болсон юм уу дээ. Полшо. Тий. Тэг чинь одоо 12 дугаар таад байсан тий. Пош нөөнд дүүр явахд орсон нөгөө 12 дугаар энд Сэр Монгол содон хүмүүс 12 дугаар энд хүмүүс байна гэдэг. Тэр ингэсэн юм аа. Дүүргийн баялаг хүмүүс дотор. Цагтаа тэмцээн зохион байгуулсан. Тэгээд төрүүлсэн баг нь пош явах гэсэн байхгүй. Гэсэн манай эрэгтэй эмэгтэй баг одоо н улсын аваас нь хүрл авдаг эмэгтэй баг тэр жигэрсэн. Тэгээ н одоо Үнэн бат Баткамат гэж бүгд байсан байхгүй. Тэгсэн тэр хэд ч бүгд сайн нэг кейс нэг тэмцээн болдсон шүү дээ. Хаад гэсэн үг л дээ нийслэл юм. Тэндээс бид ч бас мөнгө авсан шүү дээ. Эрэгтэй баг. Тэгээ тэр хоёр баг эрэгтэй баг айгүй өчрөх байсан. Тэгээ яс нөө улсын сургуулийн багш нар чинь бид чинь ингээл 12 дугаар ангид сурдаг хүмүүстэй бүгд нь оролцсон байна. Угаасаа сурдаг нь өмнө юм чи. Тэр нь 12 сэлсэн тогтолцоонд ороогүйсэн. 11 гэсэн. Тэгээ бид нар чинь шууд багаар нь хасаад 12 дугаар анги хүүхдтэй гэдэг үү? Тийм, бүр тэр зэгээ багаар би наран байж цэхэлтэй дүүрг нь засаг дараатай очиж боо юм бол гонт нам хүү тэгээд заад нараа цэхлээ шиг болоо. Тэнгүүд бид нар тэр жил нь яг хаварна кейс болсон баг. Нийслэлийн тэмцээн. Тэнд ороогоо та. Нөгөө баян зөвхөн ямар ч баг дэш агаа зэрэг манайх л авч хэрэгтэй юм гэдэг багч. Тэгж хэлсэн. Уул багаараас бид ч бүгд поош явна гэж хааш амар баяртай. Тэгээд чарандаа багшин төлөвлөд Япон явах гэж байгаа тийм. Энэ жил нэр Япон явах болсон гэсэн тийм. Олимп нэрээ үзэх хэлхээ шагналсан гэжтэй. Баяр уу. Тэр шинэ Монголоос багш нарыгаа яг тийм тодруулаад. Эрт багшаар тийм олон биш үү? Шинэ Монголч өөрөө маш олон багштай. Магадгүй нөгөө нэг амар бидэдийг сурдаг байх үед ч айгүй түүхэн багштай. Одоо ч амар олон багштай. Тэгээд чи нөө Япон явах олимп үүсэх гэхэд эрт багшаар шалгасан. Гадаад захиал суулын захиргаанд бас энэ завшааны дэлэнд баяртай гэж яа. Поош явж чадаагаас даруул поош ярил явуулсан юм тийм. Тэр үеийг сайн байсан. Өдөр бол сайн. 2014 дөрөв. Үе загсаарсан. Загсуул байна. Аюусан. Одоо 12-оос 14 ч аюу сайн штэ тэмцээнээр харж ахал те. Охтууд нь амар штэ. Охтууд нь бүр аюу манд. Охтууд ч одоо манай 12 дуус юм божоо. Ямар сайн байна. Тэгээ энэ жилийн нэрэн багшаа сагсны юу гэснээс нөгөө одоо бол манай үе яг зохион байгуулах хэрэгтэй байсан. Тэгээд нөгөө корона гэдэг одоо зохион байгуулах тухмаа байх гэдэг чинь. Тэгсэн байгуулагдана байгуулагдана. Тэгээд хугацааны үед нэлээд хол тий. Хэцүү болчиход шүү дээ. Одоо бүгд эрүүл байгаасаа. Хүмүүс чинь зөндөө хүмүүс бичиж таснаа л гэж Токио төлөөж байгаа шүү гэж. Байрны зарлаад асуудалгүй юм шиг байна. Facebook та. Шууд тодорхойлсон. За. Нэраа заалаа бас аягүй гоё.
болгочихсон шүү дээ. Бас мэдээгүй хүмүүс байв. Бид ч одоо заалаа одоо тэмцээн уралдаан нөгөө зохион байгуулна. Одоо яг сурж байгаа хүмүүс маань сургууль явахгүй болчихдог байхгүй. Сагсан тэмцээнд явагдаагүй, боловч тэмцээн явагдаагүй учраас. Тэгээ бид гараад захирал хэлсэн. Одоо тэмцээн юу нь яах вэ гэдэгсэн. Энэ хооронд ямар ч кампайн орно засвараа гэж бас оруулчих. Заал маань одоо маш гоё болох гэж байна. Бодохгүй 4 сарын 10 маргаан ер нь болох болж байгаа. Тэгээд айгүй гоё хэдэн жил бараг засаагүй байсан бай, тий? Ерөөсөө яг анх 18 жил 18 жил болсон, тий? Тэгэхээр айгүй гоё заал зургийг хангасан байлаа. Тийм супер болж байгаа юм. Яг нөгөө сурж байгаа үеийн хүүхдүүдэд бол одоо нэг тийм урлаг спортын тэмцээн гэдэг чинь айгүй чухал, айгүй гоё. Тэнд дорсонд болдог байхгүй. Тэгээс би онц авч ирсэн даач гэдэг юм уу, тий? Би онц сурч ирсэн даа гэдэг бол нэг 2 жил яваад багтагддаг тийм үстэй, тий? Урлагийн үзлэг захирлуудад тэмцээд чинь баг хамтууд нэг ангийг нэгтгэж байгаа байхгүй. Тий, айгүй гоё байна. Онц сурч ирсэн аим санддаг шүү. 12 дугаар ч урлагийн үс яг монд үс, тий? Тий. Айгүй монд тийм урлагийн авьяас тоо. Тэгэхээр нөгөө одоо сурч байгаа кохайн нартай бол яг нөгөө тэмцээний нь бол хийж өгөх гэдэг бол айгүй чухал гэдэг болоо. Ялангуяа 3 дугаар анги ч юм уу 2 дугаар анги төгсөөд их сургууль руугаа явж байгаа хүмүүс бол амар чухал. Тэгэхээр гоё шин залттай гоё тэмцээний гоё хийгээсээ бид нар ч нөгөө үеийн хоорондын тэмцээний бас хийх төлөвлөгөө энтрээс ярилцаад байгаа. 3 сарлаа биш юм аа гэхэд 5 сарлаа биш юм уу. Заавал бол хийн. За зарим гоё шин залттай гоё хийх юм байна да. Тий. Гоё зүйл. Бидээс нөгөө одоо 2 жилийн өмнө юунд Бонтхоор спортоор тэн тэмцээнээ явал төгссөн тэмцээнийг явуулсан. Хүмүүс хүүхдүүд нь төгссөн сургууль дээр байх талтай юм. Сургууль дээр бол яа 2 өдөр болгочихсон юм тий. Тэгээ бас анги тагмаа ахлуу дурсамжууд нь санагдаж байна тий. Бид бас яг нөгөө шинэ Монголынхаа Кинран номын сандаа лайв хийж байгаа. Тэгээ бас ойрт ирээгүй хүмүүст бол айгүй хаана болоог бодож магадгүй маш гоё юм номын сан болсон байлаа. Тэгээ сурж байгаа хүмүүс бол атаахмаар гоё болсон юм шүү дээ. Тий. Гоё болсон. Тэр гоё. Бүгүүдийн баяраар тортоор байлдаж үлээ тэгээд нэг амар загнуулж яасан гэнэ. Ийм л ийм тэр чинь ингэсэн бидэд яг нөгөө бас шинэ ордон дээр бас нэг би хуралд явлаа. Тийм ба. Хуралд нөгөө багш нартай цуг явсан. Тэгсэн чинь тэр биэд бүр хэлсэн байгаа. За та ингээд торт идчихээр ингээд ингээд зүгэж цаашаа ууссан чинь явсаа байгаа юм шүү дээ. Амар болоо. Тэгээд тийм дурсамж болсон. Тэгээд хасуулах шиг нуулаад. Тэгээд зүгээс дуудагтай. Тэгээд лавга огч наав гэсэн чинь анги чинь тэгсэн байлаа гэсэн байлаа гэл. Уул нь торт морт идэх хоригдсан байсан бохоор тий. Тийм үү яа. Гүү. Гуха зүгээр л. Гэтэ бүр амар байлцсан. Амар. Магадгүй яг тэр үйл явдлаас хонт ангидаар идэхийг хоригдсан байж байгаа шүү тий. Тийм үү болсон бол одоо 12 дугаар үеийн таны өрөөнд чи нөгөө шинай байсаар байгаа юу гэнэ? Шинэ ая юм уу? Байхгүй. Юу байх вэ гэсэн. Юу лээ? А тийм үү. Мэдгүй. Тэсэн хаа. Чин дээдний тоглодог байсан үеийнхэн талаар яриулъя гинэ. Анаар харцсан тоглодог байхад нь уудаж яснаа яриач гинэ. Цон тийм юм. А тийм үү. Ингэсэн бохгүй. Нөгөө нэг багшийн хамгийн анхны дээр сургуулийн ухнасан гэж багш байсан байхгүй. Тэгээд тэр багш нь үндэсний медицийн багш байсан. Тэгээд дээдлэгт 2003 онд баг оруулсан. Тэгээд тэр ивент гэсэн компани баг тасалжуулсан. Тэр ивент гэсэн компани хангаа гэдэг одоо байдаг компани. Хангаа гэдэг нэг модны компани. Тэр манай ээж ажилладаг байсан. Тэгээд би тэр багийг очиж байн унтдаг байсан байхгүй. Тэгээд тэр багаас надад нэг өмсөлөх гэсэн байхгүй. Ингээд хангаа арчдаг байсан. Надад нэргүүлсэн. Тэгээд 9 ноемберт өмсөлөх. Тэгээд би тэр өмсөлийг нь аваад аваад хэрэгжижсэн байхгүй. Тэгээд тэгсэн чинь сүүлд яг тэр өмсөлийг эзэнд багшааж тавьсан. Тийм үү? Тий. Ваа. Тэр би анан надад хэлчихээ би анги таньж байгаа. Багшаа би ингээ ээжстэй ангийн дааж авсан надад 2007 он. Тэгээд багшаа би таны өмсөлийн ингээ хөөт юм уу гэд зураг өгдөө. Хангаа авчих гэсэн. Тэгээ энэ амар юм гой тохиолдол юм тий. Одоо шинэ чамд дээр бэлгэлсэн хэн бэлгэлсэн? Одоо компанийн захирал нь зүгээр л одоо яг нэг тоглолтынхаа юуг нь өмсгөл хэлсэн гэсэн үг шүү дээ. Яг авраг авдаг өдөр мэл хэлсэн байхгүй. Тэр тоглолтын дээр багш байгаагүй гэсэн юм байна. Багш байгаагүй гэсэн. Тэгээд би ерөөдөө багийн тавьчдын бүгдийн нэрийг мэддэг. Тэгээд түшин баярах мах тоглолтоос. Тэгээд амар дэмжээ тэр үеэс ахсан амар сонгож эхлэв дэмжих. Тэгээд тэр нэг засалжуулагч нь бас намайг
би бас нэг 2 жил хамт тэр багш дээр 100 секцэн жолдог. Тэгээ тэр багшгаа битэрийн хоёулынх багш болж байгаа. Аюу гай сонирхолтой юу байна? Юу багш одоо өөр ямар нэгэн газар статустайгаа тамирчин ч юм уу тасгалжуулагч хаана Одоо байхгүй. Ямарсан тасгалжуулагч юу надад бол цаал тэгэл болтой. та тэгээ явсан хийлээ. Гүү. Ястаа яаж байгаа нэ? Шинэ Монголд орохдоо бас багт тоглож ирсэн билүү? Гүү тэр үчи биш нэг яг лиг тоглож байгаа дараа жил 2 жилийн дараа би тоглож байгаа бас улсын хот тоглож хөлөө гэмтсэн байна. Шимсээс хоног. Тэгээд одоо нас маань спортчны насны юм байдаг шүү дээ. Тэгээд жоо. Тэрнээ амар тамирчин байж үгүй ингээд амар сандаг байна. Санаа шүү би чам шиг байхдаа би ингэдэггүй байлаа гэж шүү дээ. Тэгээд үзэл их юм баримт байхгүй болчихно. Жоохоо юу. Гэхдээ одоо бол хүүхдүүдийн ямарсан нэг өөрийнхөө төвшнөөс байснаас дээш гаргачихсан аюул зөвхөн болдог. Гэтэ шинэ Монголын би тамир ч юм уу спортын талаараа амар шал өөр левел гэж боддог шүү дээ. Бас сургуулиудаас би яг 140 хүүхдэд 114 тэл чигсэн. Та намайг даалхыг гаргасан. Гэтэ яг нэг бусад сургуульчин мал зүгээр багш нь бөмбөг хайж өгөөл таасаа шүү. Би тамир хичээлээ тийм статустай. Тэг манайх бүр яг тэр би юу тийм сургуулиас ирсэн. Тэгээл 100-аас ирсэн чинь аваа. Яг шалгачгүй. Тийм бүр яг үнэхээр Яг шалгачгүй. Донтон гүйлгсэн чинь би бүр би түрүүнд өгчээд гэж. Дондоо чадтай. Яа. Тэгэхээр хараа тиймэрхүү хаар тэгэхээр та яг гоё ингээд ер нь би тамирыг ер нь яг ямар агт гэж боддог ер нь 10 жилийн ихний хувьд ч гэсэн тийм. Бидний нөгөө жоохон багцаад би тамир хичээл нөө туслах хичээл гэж явагддаг байсан. Одоо шал гондоо болчихсон. Зэрэгээр болчихсон. Хүн эрүүл байвал цаашаа явж шүү. Яг тэр утгаараа хүүхдүүд одоо ингээд бид нар чинь одоо нөө өөр сургууль та одоо анхаасаа явлаас бөмбөг хайл өгчдөг байсан. Одоо бол тийм ингээд хичээл яг ороод хүүхдээ яг стандарт нь одоо энэ хүүхд ийм биетэй байх хэвээр ийм чадвартай байх хэвээр ч юм уу тэр талаас нь бид нар ингээд шахаад яваад байгаа байхгүй. Энэ бол тэгэх юм бол хүүхдсэнд бие биедээ сайн над чиг болно гэж. Тийм сайхан даа. Сайн нөгөө одоо шан би одоо нөгөө юунуудаа шагнастаа хэлж байгаа штэ ингээд чадахгүй үед ч юм уу шаардахгүй үед ингээд хэлж байгаа. Амар болохоор яг шигшээг хахлагч нь байсан штэ. Тийм л үү? Сүүлийн жилээс тэгэхээр яг тэр үеийн тийм гоё дурсан эсвэл багшийн нэг ингээд байнга хэлдэг үг ч юм уу те. Чи над групп явахтаа гоё болсон. Яг бас таад нөгөө айгүй лайв ихлэхээс өмнө айгүй олон юм яриад байсан те. Тэр дундаас бас гоё юм байл. Бидний манай үеийн дунд хамгийн хаттай багш хэлдэг үг чинь хүнээ хаш самраас мөнгө авах гэсэн үг. Хүнээ хаш самраас авах. Чи ойлгохгүй. Хүнээ хаш самраас мөнгө авах. Яг зүгээс те. Чи ойлгохгүй бид нар. Би бүр 114-тэй байсан. Яг саяхан тайлбарж өгöd юм чи бөөе болох гэдэг. Тэгсэнгүүт би тамирын дүн бүр амар хоошоо татдаг. За би бүр зүгяг шиг бүр ингэж арсан дагаашаа би. Яг нь чадахгүй гэж яах вэ? Тэгэл яхаа. Тэгээд өөрийнхөө юм дий чадвал ямар ч анхаа чин хин багшийн аймд байх вэ гэж сонгоод орно гэвэл зүг багш анги гэж хэлж. Зүгээр багш. Зүгээс чи би тавьдаг амар шалтгаалж шүү дээ. За окей. Ерөнхийдөө нэлээд цаг маань яасан байна. 30 минут гаруй ярьсан байна. Тэгэхээр нөгөө бидний ийм лайв маань нэг зорилго нь саяны ингээд хэлээд дурсан чам маш гоё хуваалцлаа. Зөндөө гоё юмнуудаа ярьлаа. Нөгөө нэг зүйл нь багш нартай гоё танилцаад багш бус статусыг нь харах те. Багш бус эсвэл өөр нэг юм сонирхлуудыг нь одоо бидэрт мэдмээр байгаа даа. Тэгээ тэрний талаар хэд асуулт байна л да. Жишээ нь багшийн яг юм сакс спортоос өөр хобби юу байдаг вэ? Магадгүй хоол хийх ч юм те. Эсвэл нөгөө нэг урлаг сайхан ч гэдэг юм те. Тийм өөр хобби байна. Би чи яа штэ одоо хөдөө тийм аялал жуулчлал явах хэрэгтэй. Тийм. Тэрээс ажил хичээл амруулаа 6 сар 7 сарын ингээл хөдөө бид гэр бүлээ. Аялалтаа яах юм? Хүүхдэд амин хүүхдэд аваалаа. Тий гэр бүлээ ингээл 100 уцаар юм бай буцна хооллохгүй шүү дээ. Аялж яхаа. Тэгээ ингээд хөдөө аялж байгаа дөрөс байгаль одоо Монгол онд одоо айл гоё газар байна. Тэгэл тийш. Тэгээ уцаалгуудаа болчихлоо уур. Тактай өнөө хотын хүүхд юм уу? Тий. Тэгмэрхий яах юм бэ? Гэхдээ яг миний бодлохлоо хөдөө агаарт ингээд хүүхдтэй ч юм уу ингээд хөдөө агаарт үзэл сайхан байдаг. Монгол орно тий. Бодох санах байхгүй. Зам байгаад тэгэл яваад байна. Ямар нэгэн урлагийн авис юм тань да.
Урлагийн авьяас тарах уу? Дуулж үзсэн санаа ингэ. Би дуулж үзсэн. Дуулж анхны үеийн дуулж үзсэн. Надад ч хамаагүй. Санаа зовох юм байна. За. Тэрээ та юу бишсэн бол за амьсгийн чиш багш чишсэн бол ямар зүйл юм болсон бэ? Би юу яа? Тийм болоо нэр. Гооха. Би бол манай ээж аваад конференцэнд юм одоо бол яах тийш авалцсан мэдэхгүй. Би автын чиг дээрс одоо маш аягүй сонирхдаг. Тийм тийм. Тэгээ автын инженер байх бол байсан болов уу боддог. За шинэ Монголоос хэрвээ та сурагч агаад хин нэгэн багшаа ингэж орох гэсэн бол хин багшийг сонгох юм байна. Одоо юу? Аха. Тийм. Тийм үү. Танаа ингэж ингэж байгаа шүү дээ. Бол цэцэг юм байна. Нэмэх багшаа ингэ гэсэн. Яагаад? Яг одоо бас нөгөө спорт талаас холбоотой тийм. Спортын хүн байна. За одоо ингэж би танаас тэр инөө гэж шууд асуугаа явна. Тэнгүүт та харсан ч та шууд ирж бодохгүй шууд хариулж шээ за. Тэгээ хамгийн гол нь башаа нэр нь гэсэн энэ нөгөө хөгжилтэй тоглоом учраас та бодож болохгүй. Шууд хэлэх юм. Бид нар ингээд хоёр зүйлээр эсрэг асууж байгаа байхгүй энэ үү. Тэр үсээ шууд хамгийн дөрөнд орж ирсэн нэрээ эсвэл ямар нэгэн зүйлээр шууд хэлж байна. За. Цэвнэ хөшөрөө. Цэв. Таксуу байж болов. Сакс. Харуу тагаано. За. Анруу багиё. Анна. Мессеж ичгүй ярих уу? Ярина. Либрон Джеймс үү Майкл Джордан уу? Майкл Джордан. Гадагш нарагш. Гадагш. Татвар 12 сар юу? 12. Мөнгө хараа. Мөнгө хараа. Тэгсэн битээ. Багийн сонсчихвэл анар гинэ. Тэгээд 7-аас сонсчихвэл 12 гэдэг. Түүнээсээ нөгөө яг хэдэн минутын өмнө илүү нэг ярьж байхдаа анхны юм юу энэ гэж хэлжсэн тийм. Тэгсэн чинь яг нөгөө хурдан хүн хариулахаар яг жигнээ хэлдэг байгаа байхгүй. Тэгэхээр 12-ын даваа ирээ. Уул нь манай 7-ын айгуу итгэвтэй. Багшаа даваа асуулт энэ байвал. Гомдоос нь бол очсон. Тохон байсан шүү. Гомдоос нь битээрээ зайлгаа. За. Юуны буцаад жоохон сагс руугаа нэг орчоо тий. Та MB-гээс баг тийм үү? Лекс. Яг тэгвэл нэг саяхан нэг бас юу болсон. Анхны амар бас Лекс тий. Тэгээ улаанхан би бас Лекс бол биш л дээ. Гэхдээ нөгөө нэг копигийн нэг асуурсан юун дээр нь хэр ингээд хүлээж авчихсан байна. Гэхдээ би өглөө яг сэл уцаасаар ингээд яасан чинь арайгүй байлгүй биш нэг пост оруулсан. Тэгээ би бүр аюу шок болсон. Би копи бүр аюу шот. Одоо би давагдаж сомоогоос ингээд зураг тайлна гэж копи одоо яасан. Нэг сонир болсон. Тэгээд нэрээс аюу сонир өдөр байсан тий. Би бол ингээд өглөө босохдоо нөгөө гар утсыг шалахгүй байхыг айлах боддог байхгүй юу. Зөв өглөө босоод гар шалахгүйгээр юмудаа хийж агаад цаагаа усныхаа дараа гар утсыг шалгая гэж. Тэгээд тухайн өдөр яг ингээд яагаад ч мэдэхгүй ингээд шалгах стач юм шиг болоод ингээд шалгасан чинь хамгийн ихний мэдээлэл нь гөөгөөгийн Монголын ингээд асуурсан байна гэдэг мэдээлэл байгаад тэгээд би итгэээгүй байхгүй. За энэ тоглож байгаа л гэдэг. Юу лээ 4 сарын 1-нд чинь болж байгаа л гэдэг. Тэгээд ингээд догссон чинь шууд нөгөө плейер спортын албаасны юу. Тэгээд яалтчгүй плейер спортыг Монголынхаа бас итгэхгүй байгаа байхгүй. Арай үгүй л дээ. Плейер спортыг хараад би чинь 2 хоногийн өмнө л хэрэгтэй хамгийн сүүлийн тоглолтын 60 он авсан шүү дээ. Яг тэр тоглолтын үзэлцсэн мөн агуу тамирч шүү гээл хэрэгтэй байлаа гэсэн. Тэгэл 2 хоногийн дараа яасан шокнд орсон. Тэр охинтой гэсэн ёо. Тэгээд яг нөгөө сагс сонирхдаг хүмүүст бол яг тэр мэдээ бол үнэхээр шок байсан. Батал зогссон бүр надад тэгээд яасан уцаа яасан. Чи гайгүй юу гэж байгаа. Нөө копи яаж хэлж авчихсан. Тэр мэдээг би нэлээд хурцлж үлээж авсан л да. Тэгээд би өглөө унтчихсан баг. Тэгээд тэгсэн чинь ээж залгаж хэлсэн. Ээж нь чамд тийм байсан юм дээ. Тэг би ч одоо Лос Анжелесийг төрөмөсөө олохыг үүсэн байна. Тийм. Тэгэл ерөөдөө лайв хүндсэн. Тэгээ би эхлээ ээж гихт нь уцаараа хэлэхэд би нэг юм бодоогүй цаа. Тэгэл би юу гэсэн тэнгуүдэг уцныгаа дата хийчихсахгүй нэлээд удаан байж байгаа өдөр
Нэгийн үед шахуу маань орж уншаад тэгээд нэг жоохон ганцаараа үйлчээд тэрний дараа нэг пост тий. Тэгтээ нэг амар нөлөө яаж байгаа шууд мэдээ авч байгаа нэг. Тэгээд дэлхийд даяар юм. Тэгээ энэ тийм амар сонирм мэдрэмж байсан. Тэгээ би одоо жишээ нь би бол нөгөө нэг Miami Heat-ийн Dwayne Wade-ийн л яг фэн юм. Тэрээс яг анх үзснээс хойшлаг Wade-ээр ингээд явжсэн. Тэгээд амар дэмждэг биш ч гэсэн зүгээр яг сонирхдаг хүнийхээ од ингээд тэр мэдээлэл амар шууд ялангуяа тэгээд Kobe чинь саяхан зодог тайлаад зодог тайлсныхаа дараа маш олон юм нөгөө үйл ажиллагаануудыг хийгээл тий. Тэгээ яаж яхад гинт ингээ яхад нэг тийм сонирм тэгэл нэг тэгээд би тухайд нэг сонирхдаг хүмүүстэй хамт байсан. Тэгээд тэр хүмүүс болохоор юу гэж байгаа. Чи одоо хиний төлөө үлдээд байгаа чи наад хаасан гадаад нэг хаалт юм биш тэгээд тэр гэтэл тэр Kobe гэдэг хүмүүс болохоор надад тэр хүмүүсээс илүү дотнтой тэр хүмүүс тэр яг юм биш байхгүй. Тэгэл тэр хүмүүсээс илүү надад илүү юм шилжүүлсэн нөлөө өгсөн импакт үзүүлсэн. Угаасаа спортын нэг гоё зүйл нь бид нар нөгөө танихгүй ч гэсэн мэдгүй ч гэсэн уулзч үзээгүй ч гэсэн нэг тийм юм инспирэшн авч чаддаг тий. Тэр үнийг хараад ч юм уу яг ингээд хичээж байгааг нь харангуут заавал цагтаа байх албагүй шүү дээ. Бүх зүйл дээрээ тэрийг нь аваад хэрэгжүүлэх боломжтой байдаг учраас айгүй их бас сонирхдаг хүмүүст ойлгох хүрсэн. Тэр нэг хэдэн хоног бол ерөөсөө Kobe бол. Оо тийм амар сонирхолтой байсан. За тэгээд лайвынхаа руугаа оръё. Гоё комментүүд байвал юу оруулъя. Сайн нэг баахан зураг мөн зургууд орох боломжгүй биш. Зураг лайваар комментээр авдаг юм. Оо тийм үү. За бид тэгвэл 100 хүртэл тоол дондоны аяыг хийж байж үлээ нэ. Дондоо одоо хүртэл явж байгаа шүү. Тийм үү. Тий. Одоо би бүр амар сайн байсан. Ядаргатай. Сургуулийн рекордыг эвдчихсэн байхгүй. Тэр чинь нэг юм рекорд явуулсан шүү дээ. Шуусаа 100 гэж явуулсан тийм. Тэгээ би тэр их чинь та хэдийн яг хоёр үедээ. Та хэдийн яг дондоо одоо 12 дугаар үеэс хойших дондоо бас жоохон ялгаа байна. Тийм үү. Тий. Тэр дондоо ингээд тухайн нэг юм кассетээр бичсэн. Тэгээд кассет алгуулсан. Тий. Тэгээд та аягаад өөрөө дом Японд захад явангуудад Японд тоо иддэг байсан шүү дээ. Тэрийг шууд Монгол болгоод тэгж явжтэй. Тий. Нөгөө тамирын дээд дээр потенциал болгоно очдөг байсан тэмцээн чи юу лээ. Манайхан бүр үнэн цугарч өгдөг байсан дээ. Зооноохоо зөрөөр гарсан гэсэн чинь дөрвөн багтай зоо байж. Тэр хүүхдийн лиг гэдэг юм. Анхны төвчж байгаа. Энийг загнуулаад байдаг гэсэн шиг байна. Тэгээд сувдаа магадаас тийм нэр. Тийм шүү дээ. Тэр үе чинь эмэгтэй багч бас аюу цөөхөн баг байсан. Тэгээл дөрвөн багтай айлууд яал. Хөгүүд гэхдээ нэлээд олон байсан тийм. Хөгүүд болсон. Тэгэлээс нөө тэмцээн оролдоно үзсэн тэмцээн оролдонд орж үзээг болох ингээл хаяа явах гал би ч бүр нэг баг болох гал энэ үз тарж байгаа юм. Системийг анхны тэмцээн. Тэгээд бид нар хоёр раундтай нэг багтаа суулт хоёр тоглоно. Тэгээд эхнийх дээр нуулга нялгаж өгнө. 20 доноо 30 доноо гэж өгнө. Тэгээд тэрний дараагийн тойрог дээр болохоор гайгууны 10 оноо тоож өгдөг. Өдрөө тэгээд сайжирсан баг. Тухайд одоо бэлтгэл болно. Тухайд сайн хийжсэн. Одоо тэгэхээр одоо бол аюу түүхээ санагдаж байгаа. Тэгээд ингэж амьдлаг юу яагаад гэдэг энэ манайх ингэж ер нь ингэж хүүхдэд бэлдээд байх гэсэн үг эсвэл амьдлаг хүүхдэд бас маа сургууль зарж ирээд идэв юм уу? Тэр бэлдээд л гэсэн үг шүү дээ. Одоо секс дуун бол дээрээс багаас нь 4-5 дугаар ингээс нөхөс секс дуун явуулчихлаа. Суурн гайвууд дэш явж. Тэгээд дондоо ороод тааш бүгд хүүхдүүд нөө цаг тоглох тусмаа гэдэг өөрсдөө хязгаарлалт үүсгэсэн шинэ Монгол хүүхдэд цаг тоглох гэж оруулж ирэхгүй шүү дээ. Тэгэхээр хэлэх гэж оруулж ирж шүү дээ. Сайн сурахын тулд. Анхны эцэгчүүд бол надад амар их яах хомд байдаг шүү дээ. Одоо манай хүүхд аягүй сахсаж юм байна. Тэгэл амжилт болоод юм мэдээж эцэгч үү. Одоо тгий гэл ганцхан нэг юм ороод сайн байж байхгүй. Манай ангис нүл хөлсөн мөртэй. Арай сайн. Хажуугаар нэг өнгөрсөн хийдэг. Ядсан араас нь Япончид ордог тэр. Юу вэ 2-3 ангитай. Яшээ бай заавал хааж байгаа чи. Өгөөмөр их шүү. Тэр өнөр дээ юу? Тэгээд тэр 2-3 дээр авирсан. Дараа нь бас манай анги шүү дээ. Яа. За. Хэд хэлмэн зах юм. Одоо ер нь нэлээд бас ярьсан маш өөр бас асуултаа байвал. Дандаа үзээсрээ төгсөн дэв юм. За ерөнхийдөө бас нөө цаг маань
бас ясан байна. Хэдүүлээ буугаалаад цагаа яасан ч баг 45 минут цаахаа ярьсан байна. Тэгээд асуултууд байвал асууад дуусчихъя. Тэгээд хэрвээ байхгүй бол яг нөгөө яг энэ лайвынхаа багш нартайгаа уулзж байгаахан яг нэг уламжлалт болгосон. Яасан гойсол байгаа юм. Зөв сувдаг юм тийм. Би нэг удаа тоглолттой өдөр багнуутай аж таарад багш бүр амар хурдан иргээд би бүр яараа таксинд суугаад 2 цаг дахиад харуур дээр очсон чинь тоглохоо болоод автоматар хожсон байж энэ тэр тоглоод хоцсон юм шиг гар шүүгээд бөөнөрөө инээдэн бодоод байна. Бараг анхны өглөө. За ярьжсэн чи би tas лайч. За тэгээд ямар ч хоёр төвчнөөсөө яг гоё багшийнхаа ер нь яг ямар зан чанараар гэх юм уу бахархдаг байсан бэ. Тэгээ ер нь яг анги дааж нэг тийм байдаг ч анги манай багш ер нь нэгдэг үг нэг тийм байдаг. Тийм бас тэглээсээ одоо боломж авсан дээр нь. Манай багш амар юм сэтгэлээ ханддаг. Урлагийн үзлэг болонгот нөгөө нэг улсын драмын театр байдаг. Найз руугаа залхаад манайх ингээ урлагийн үзлэгт орж байгаа юм дээр найзаагаа дуудаад тэгээд драмын театраас гоцнуудыг юм шууд гацлаа. Тэгээд тэр чинь маань найзаараа гэдэг мөнгө авчирсан. Тэгэл тэндээ зөвхөн амтан дуудаад урлагийн үзлэгээ бэлдүүлээл тийм бүх юмд амар сэтгэлээс амтдаг ерөөсөө зөвхөн спортод үүрээ аваад хэлсэн байна. 12 цагийн хамтлаг яг шинэ Монголын анхны улсын бүтэгийн тэмцээнд ороод сарны цум тэмцээнд ороод яг анх 3 дахь эзэлсэн. Тэгээ өмнөөс хойш одоо тас тэгээд хамтлаг шинэ Монголын төлөөлөд тийм явж байгаа. Манай нэрийг аваад гэдэг. 12 гэж одоо яг таньдаг хүний зүйл хэний үеийнх вэ? Моён чарт тий. Нэг чинь гэсэн үг. Нэг чинь 11. Тэрний дараагийн. Дараагийн Ахайг таньдаг гэхлээр хэн байж л. Тэгээ бэлхэн оцсон энэ. Тийм. Тэгээ бэлгүүн. Яг нөгөө Нагийг юу хэлээд байгаа шүү дээ. Зөв. Аяг чараа байсан. Ер нь яг үе чинь нэг 3 үеэр тасардаг байхгүй. Мэдгээ болчдөг байхгүй тий. Дээшээ 3, доошоо 3. Тэгээд тэрнээс хашаа. Тэгээ үе яг тэр үе хийсэн шиг болоод байдаг. За. Андрей. За багш өдөрч одоо тэгээд ерөөдөө багш сав тэгээд зөвхөн хичээл ном багшны биш амьдралын багш болчихоо. Тэгээ багш өөрөө маш шудраг зантай. Тэгээд надад ерөөдөө шудраг багш зааж зөвлөж ирсэн. Тэгээд ямарваа нэг юмыг хийхдээ детальчлаад яг гүн төгсгийг хүсдэг. Ямар нэгэн зохион байгуулах байсан. Сая сүүл жишээ нь бид нар одоо өнгөрсөн жилийн төгсгөлийн зохион байгуулах гэсэн багш амар үүрэг мэлээд байсан. Би юмэрэн гэл яг ингээд яг бүх юмыг яг гоё болгочих гэсэн төгсгийн төлөө бас их детальчсан сайн зааварчлах болсон. Өнгөрсөн жилийн тэмцээн бас аягүй гоё болсон. Тэгээд Аллагахнаас илүү их юм шиг яаж болно. Аягүй олон дэлгэсэн. Маш тэмцээ болоогүй. Гоё болох. Гоё болох. Гол нэг шинэ сургууль Хармон мужид дээр энэ төр бас хийгээд аягүй олон төрлөөр хийгээд зэрэг нэр хийгээд хэлсэн болно шүү. Тааш болоогүй. За окей. Тэгэхээр нэг уламжлалт болгоо яг асуултууд асууж болоод байгаа. Тэр нь таны амьдралын чинь юу болох вэ? Тэгээд окей. Тэгээд ер нь баг юу болох юм бэ? Тэгээд багшийн хувьд яг шинэ Монгол багш болоод хамгийн нөгөө багш болсноороо бахархаж байсан тэр үе хизээ байсан бэ? Ямар үе байсан бэ? Тэгээд яг багш болоод бүр яг хамгийн зөв байсан байна гэдэг тийм мэдрэмж авчихсан. Чи өмнөс нь. Би зүгээр нэг юм санаад орсон. Яг хонхны хоёр дуусаад бүгдээрээ нэг газар ордон шүү дээ нэг. Нэг баар морчлоо нэг ороо бүжгэлдэж шүү дээ. Бид өөрөө өглөө авах гэж болдсон шүү дээ. Тэгээд нэг 3 дугаар анги төгслөө бид нар ингээд юунд ороо бийсэн чинь багш нар ээж аав нартай явсан байхгүй. Тэгээ орж ирээд бүгдээрээ бидний байгаас ороод ирэхгүй. Тэгээ орж ирээд гэсэн чинь багш нар манай ээжүүдийг тэмрээд ингээд агуулжсэн санаа гарч. Тийм. Яа. Яг тэгээд яг хамгийн анхны үе шүү чи. Тэгээ тааш чинь бүр яг нөгөө яг Аахгүй эсвэл юм. тийм гэдэг нэг киноч юм шүү дээ. Ерхэд яг анхтайгаа би маш гэж аягүй ойлгохтон байдаг. Одоо ингээл төгсөө байсан гэсэн эзэн сайн тэгж нэг юу хийж их нэртэй болж нэг их маягаар байгаад юм холбоотой байдаг. Багш болжсаа яг тийм ер нь
багш болсон гэнгээл энэ тэнд явж байгаа юм бол сайн байна уу гэшээ гэл маа найз нөхд хүртэл наваад ардын багшаар нэрлэлсэн. Тэгээд яаж энэ тэнд ингээл явж сайн байна уу гэшээ тэгж ийнэ гэл нав би танихгүй байхгүй зарим нэг эцэг эхчүүд нав сайн байна уу гэшээ багш мэрэгчлүүд чинь айгүй агуу юм байна да. Хүн болгон багштай байдаг тийм. Тэгж одоо би хүн амт ингээл мэндэл зэмдэж мөгөл яах тал багш гэдэг юм айгүй агуу юм байна да гэж бод. Яг өөрөө тэгж багчсан. Ер нь та хэд багш тасгалжуулагчтай юм хасуулаад явна гэж бодож байгаа тийм. Тэг одоо миний ганц одоо мөрөдөл хүмүүс дээдлийн шинэ Монголын сургуулиас дээдлийн багтай болчихсон гэсэн мөрөдөлтэй. Тэгээ яваатай гэдэг тийм. Нэг лиг спайт тагс тийм. Яа зэн. За маш их баярлалаа. Өнөөдөр тэмцээний хүлээж байна гэнэ. Өнөөдөр бас баяр ярилцлаа. Тэгээд хамт байсан хүмүүстээ баярлалаа. Хүрэлцэн ирсэн хоёр зөвчөө баярлалаа. Багш ундаа шийдээ хажигдчихад өгөөгүй. Хин бэ? Ирээд аваач гэж. Одоо юу бодож байгаа юм бэ? Шилжүүлж байгаа. За тэгээд багшаа бидний урилгыг хүлээн авч цаг аваад зөвлөсөн ирсэн маш баярлалаа. Тэгээд маш гоё дурсамжтай юмнуудыг ярьлаа, өвчлөлтэй байлаа. Шарнамж гэсэн бас олон жилийн өмнө олонхон ч юмнуудад төгсөөд барыг хэдэн жил болчихоо. 12. Тэгээ 12 жил болчлоо. Тэгээ бас багшаагаа маш сансан байх. Ингээд богинохон хугацаанд ч гэсэн гоё ярилцсан багш болж чинь. Тэгээд энэ бидний зөвс бэлдсэн бас цэцэн бэлгэнүүд байгаа. Энэ манай шоуны сурагчийн дурсан зураг нь ингээд болоод гарсан юм тийм. Зургаар ингээд зурсан юм байна. Тэгээ энэ одоо нөгөө нэг коронавирус болоод байгаа тэгээд тахлаа хэмж энэ бэлгэнүүд бас манай нэгдүгээр юм төгсөж жаалагаа хийж байгаа шүү. Яг хийсэн хайцсандаа сургуулийнхаа нэрнч бэлгийг гадаа зайн. Манай шинэ хотын үзэл санаа манай сургуулиуд тэмдэг тэгээд өн бүхэн баярлалаа. Баярлалаа. За тэгээд амт байсан хүмүүстээ баярлалаа. Зөндөө багшийн хөрөмдөр уусан айрны амтыг мартдаггүй гинэ. Ханхаа ирчихсэн юм яа. Тэгээ бүгд амин. Бүгдэнд нь баярлалаа. Японоос, Монголоос Үнцэг болон бүрээс шамдар нь халбагдсан байна. Дараа нь хүмүүс юу нэлийн нөхөд үзэх бах тийм. Тэгээд бүгд маш их баярлалаа. Багштай бас баярлалаа. За тэгээд та намайг энэ дөр орж авч хоёр шавьтай бас маш баярлалаа. Тэгээд та цаашдаа амьдрал болон цаашдаа ажилтны хамтлагын төвч хүсье. Хоёр шавьтай гэсэн бас өндөрсөн төвч. Даатигээ асууж бод. Одоо яцаа хүснээ. За баярлалаа. Тэгээд өөр бас гоё асуултууд асууж амжаагүй хүмүүс байвал нөхөд оруулчвал багш маань бас харж байгаад хариулаад явах байх гэж бодож байна тийм. Тэгээд энэ хүү лайв маань 7 хоног болгоны хагасаа өдөр 1 цагаас ингээ багш нартайгаа бид нар уулзах юм аа. Тэгэхээр дараагийн бас их хагасаа өдөр тэний дараагийн хагасаа өдөр ямар багшийг оролцуулахыг хүсэж байгаа бас хэлвэл айгүй гоё байгаа шүү тийм. Хүмүүсийн саналаар бас гэж бодож байгаа. За баярлалаа. Бай. Баярлалаа. Бүгдээ гараасаа аваарай. Айгуу чухал.